За сайн байна уу? За өнөөдрийнхөө хичээлэл дөрөв хичээл дээр ярьж байгаа бид нар тодорхой интеграл үзнэ гэж. Тэгээ тодорхой интеграл өгүүлэлээ өнөөдөр Римний тодорхой интегралын тухай ярина. За тэгэхээр юун түрүүнд бид нар хаанаас эхлэх ёстой вэ гэхээр за бид нар тухайлбал за нэг ингэнд Дээрээсээ x-ийн квадратыг хуваахын дөрөв нэмэх нь 2 гэдэг энэ параболаар. За доороосо x нь x-ээс хасах нь 3 гэдэг. Шугамар. За зүүн баруун талаас x тэнцүү хасах нь. За x тэнцүү 3 гэдэг энэ шугамар хөрвүүлэгдсэн юм дөрвийн талбай. Олох юм даалгавар өгсөн гэж үзье. За тэгэхээр энэ дүрсийг бид нар товчхондоо юу гэж харж болох вэ гэхээр нэгдүгээрт нь ийг тэнхлэгээс дээшээ байгаа нэг юм. Дүрс. За нөгөөх нь ийг тэнхлэгээс доош байгаа нэг юм хоёр дүрсийн талбай. Нийлбэр гэж үзэж болно. Тэгэхээр бидний хувьд бол дан x тэнхлэгээс дээш юм уу эсвэл дан x тэнхлэгээс доошо байдаг дүрсийн талбайг ихний хэмжээнд тооцоолоод сурчвал энэ дүрсийн талбайг асуудалгүй тооцоолж болох юм аа гэж ингэж үзэж болно. За тэгвэл энэ дүрсийн талбайг тооцох гэж үзье. Эх нь зөвхөн квадратыг хуваах нь 4. За доороос тийг байдлаа энэ дүрсийн талбайг тооцох гэж үзье. Тэгэхээр энэ дүрсийн талбайг тооцохдоо яаж вэ гэхээр энэ дүрс рүү тодорхой өөр дүрсийн тусламжтайгаар талбайг нь олгож байгаа. Энэ талбайг өгөх гэж байна. За ингэхдээ хэд хэдэн янзаар. За энэ функцийн хамгийн бага утгын тусламжтайгаар энэ дүрсийн талбайг тооцъё. Нөгөө бидний бодис интеграл маань энэ байгаа. За бидний талбайг нь тооцоход нэг тэгш өнцөг аваад ашигласан чинь ийм байна. Тэгэхээр энэ хооронд болоод энэ хооронд маш их талбай зөрүү үүсэж байна. Харьцангуй бага гараад ах юм байна. Тэгэнгүүт яасан гэхэлэр тэгвэл энэ хуваалтынхаа тоог нэмэгдүүлээд үзье. 2 болгоод үзье. Түрүүчийг бодвол энэ хэсэгт бас нэг арай бага зэрэг хэмжээний талбай нэмэгдэж байна. 3 болгоё, 4 болгоё. Гэхдээ 5 болгоё, 6. Гэхдээ ингэхлээр нөгөө бодит талбай маань энэ бидний тооцогдож байгаа талбай маань энэ гэх юм ингээд хуваалтын тоо нэмэгдэх тусам нөгөө бодит талбай руу маань илүү их ойртоод байх юм байна. За тухайн тохиолдолд энийг 50%-аад тэгш өнцөгт үүсгэхэд талбай нэн гарч ирнэ. За энэ тэгш өнцөгтүүдийн талбай хаанаас гарч иж яах вэ? Энэ тэгш өнцөгтийн өндөр нь энэ функцийн яг энэ хуваалтынхаа завсрын хамгийн бага зэрэг нэг. Өргөн нь бол энэ АБ завсар нь. Ингээ 2 хуваачлаар хуваалтын завсар нь хасгасан 1-с 1 болчихно. 1-с 2 болоод ингээд 2 хуваагдчихна. Энэ завсрын хамгийн бага зэрэг нь энд байна. Энэ завсрын хамгийн бага зэрэг нь энд байна гэдэг нь бодоод байгаа гэсэн үг. За тэгвэл одоо нөгөө талаас нь тэгвэл хамгийн ихээр нь бодоод үзье. Хамгийн их гэдэг нь энэ АБ завсарт энэ F функцийн хамгийн их утга нь энэ дээр байна шүү дээ. За тэгээд ингээд нуулангот ийм их талбай зөрүү гарч байна. За хуваалтаа 2 болгоод багсган гот энд гээд энд байсан нэгэн том хэсэг талбай хасагдсан тийм. Тухайлбал 1 байхад 17 нэгж байсан бол одоо ойролцоогоор 13 нэгж байсан багч.
За ингээд энэ хуваалтынхаа тоог нэмэгдүүлээд байхад энэ талбай багасаар байгаад 10,043. Тэгтээ бас нэг бага зэрэг ихтэн давуу талтай гараад байна. За ийм байдлаар дүрсийн талбайг тооцож байна. Энэ өндрийг тооцож байгаа тэр зэгийг хаана ямар байдлаар авч нь өөрөөр хэлбэл энэ үүсч байгаа энэ тэгшүнсгийн талбайгаа тооцохдоо за энэ хуваалтын өргөн нь бол энэ хуваалтын тооноос хамаарах юм байна. Энэ өндөр нь хаана байхаас хамаарч байна гэж ингэж үзэж байна. Тэгэхээр өндөр нь бол одоо энэ бол баруун төгсгөлдөө байгаа. Хамгийн их утгаар байгаа. За энд бол хамгийн бага утгаар байгаа. Одоо энд бол баруун төгсгөлөөр. Нөгөө их утгаараа байсан бол энэ чинь энд явчих. Тэгэхээр зарим хэсгтээ багтай, зарим хэсгтээ ихтэй юм тийм. За зүүн төгсгөлөөр нь авахлаар энд байгаа энэ оройн цэгүүдийг эдэн цэгүүдийг аваад байгаа. За ингээд дунд цэгүүдийг бас авч болно. Гэтэл ийм байдлаар бид нар энэ дүрсийн талбайг тооцож болох нэ. Тэгэхээр энд бол энэ зүүн цэг, баруун цэг, дунд цэг за хамгийн их утга, хамгийн бага утгыг авч байгаа нөрөөр энэ тэгшүнсгчийн утгыг өндрийг нь хэмжээд энэ функцийг үүсгэж авч байна уу? Тооцож ашиглаж байгаа л гэсэн. Гол санаа нь өөрөөр энэ хуваалтыг нэмэгдүүлэх тусам бидний тооцож олох ёстой бодит талбай руу маш их төгсөн ийм үр дүн гарах юм байна гэдгийг тооцсон байна. Тэгэхээр ингээд анх нөгөө энэ интегралийн талбай байсан бол за түүнийг ингээд яг харьцангуй дөхүү ийм байдлаар тэгшинцүүдийн талбайнуудаар илэрхийлэх эн аргыг яаж нөхлөр энэ Риман гэдэг энэ математикч тодорхойлсон. За тэгээд энэ тодорхойлтыг юу нэрлэхүүхлээр Римний интеграл нийлбэр гэдэг. За тэгээд энэ Римний интеграл нийлбэрийг тэгвэл яаж тодорхойлж байна вэ? Римний интеграл нийлбэрийг тодорхойлохдоо за функцээр байгаа ямар нэгэн цэг тийм үү? За мэдээж тэр нь яг нөгөө хуваалтын тооноос хамаарат яг цэг нь гарна шүү дээ. Тэгэхээр энэ нэг байхад энэ А, Б, N хэрчмийн аль цэгийг авч болно? Нөгөө 2-оос 5-ийн хооронд байгаа аль цэгийг авч болно? За энэ ингээд нэмэгдүүлэл одоо энд 2-оос 3-ийн хооронд байгаа аль цэгийг авч тооцч байна. Тэгэхээр энэ завсраас ямар нэгэн цэг аваад за тэгэд яг уу түн тийм өндөртэй төвшөнцөлт гэж үзээд өргөнийг нь яг энэ хуваалтын хэмжээгээр тооцоход дүрсийн талбай гарнаа. Тэр хуваалтыг маш олон болгох юм бол энэ ч нөгөө өргөн чинь маш өчүүхэн болоод ирнэ. Тэгэхээр түүнийг юу гэж үзэж байгаа нөхөлөр за нэг функцийг аргументийн өөрчлөлтөөр өөрчилсөн үржүүр буюу энэ f(x)-ийг хэлбэртэй юм байна гэж. Тэгээд Римний интеграл нийлбэр бол яванда энэ тодорхой интегралтайгаа тэнцвэр утга гарна. Тэгвэл энэ интеграл нийлбэрээс энэ хуваалтын тоог төсвөлгөрөөр тэмүүлэхөөр хязгаар авсан энэ үр дүнгээ бид нар Римний интеграл гэж нэрлээд за ингэж тэмдэглэе гэдэг ийм үр дүн гаргасан байна. За түрүүчийн хичээлдээ бид нар Ньютон Лейбницийн тодорхой интеграл гэж бодсон. За Ньютон Лейбницийн тодорхой интеграл бол за ийм хэлбэртэй бичигддэг. Үр дүн нь яг үүгээр энэ f(x) функцийн эх функцуудад энэ интегралын дээд дод хилийг орлуулад дээд хилийг орлуулсан үр дүнгээс доод хилийг орлуулсан үр дүн хасгал гарах тэмдгийг Ньютон Лейбницийн тодорхой интеграл гэнэ гэж. Тэгэхээр өнөөдрийн бидний үзэн энэ тэгшүнцгт ашиглаад энэ тухайн дүрсийн талбайд өгч байгаа энэ арга дээр суурилсан буюу энэ интеграл нийлбэр ашиглаж тодорхойлсон энэ тодорхойлт Римний тодорхойлт бол Ньютон Лейбницийн тодорхой интеграл юм том яа буюу
ийм бидний үдсэн тодорхойлолттой эквивалент гэсэн. За ингээд бид нар яаж нөхлөөр Ньютон Левинсийн тодорхой интегралыг Ринний тодорхой интегралтай адилхан болохыг. За тэгээд Ринний тодорхой интеграл гэдэг нь үндсэндээ энэ тохиолдолд энэ тэгшүүмсгтийн талбай руу бол бид нар тэгшүүмсгтийн талбай ашиглаад бодох ёстой интегралынхаа талбай руу харьцангуй илүү бодлогоор дөхөж очиж болох юм байна гэдэг энэ үр дүнг гаргаж авсан байна. За нөгөө талаас бид нарт бол төрүүчийн хичээлдэр үзсэн Ньютон Левинсийн тодорхой интеграл байна. Ньютон Левинсийн тодорхой интеграл дээр юу гэж нөхөд үргэлж тэгээс их байдаг функцийн тодорхой интеграл бол үргэлж тэгээс их байна гэдгийг үзсэн байна. За эндээс бид нар юу гэж тооцож болох вэ гэхээр үргэлж тэгээс бага байдаг функцийн тодорхой интеграл үргэлж тэгээс бага байна гэсэн. За тэгвэл нөгөө манай талбай бол энэ дээш шиг энэ доор байх энэ хоёр талбай нийлбэр тодорхой. Тэгээ энэ доор байгаа интеграл нь хасах гараад байгаа бол нийлбэр болгож тооцох юм бол тэмдгийг нь интегралын тэмдгийг нь нутгад хасах тэмдэг тавьчих. Тэгэхээр хасахсхийг нэмэх болох нь шүү дээ. За тэгвэл энэ интеграл бол энэ дээр байгаа энэ дээш байгаа талбай энэ доош байгаа хоёр талбай интеграл хэлбэртэй бичгэж нь бол ялгуур байдлаар дүрслэгдэх юм байна гэсэн. За нөгөө талаас Ньютон Левинсийн тодорхой интеграл ясаар хоёр тодорхой интегралуудын ялгуур бол тухайн хоёр функцүүдийн ялгуурын тодорхой интегралаар тодорхойлогддог гэсэн. За тэгэхээр юу гэж байна вэ? Интегралаас доош байгаа тохиолдолд энэ нөгөө тэмдэг нь хасагдсан болоод энэ томьёо зүг байна гэдэг нь харагдчих. За энийг нь тэгвэл интегралын дээд рүү 1 гээ гаргачвал ийм дүрс үүсэх юм. Өөрөөр хэл нөгөө энэний доор үүсчихсэн талбайгаас энэ доох энэ талбай хассалтай тэнцүү байна. Одоо тэгэхээр энэ бол тухайн тохиолдолд энэ нэм хасахтай байж болж байгаа гэсэн үг. Тэгсээ миний хүү цаашаа гараа авна хичээл орж иш. За тэгэхээр бид нар бол юу гэж болох вэ гэхээр дээрээс ямар нэгэн функц доороос өөр функц. За тэгээд хоёр талаас x-ийн тодорхой утгад за тэрийг нь бид нар интегралын хил гэж үзэж байна. Тэгэхээр интегралын хилээр зааглаасан ийм дүрсийн талбай бол дээр байгаа функцээс доор байгаа функцийг хасаад за тэгээд дээд доод хиллийг нь оруулаад авсан энэ тодорхой интегралтай тэнцүү гэдгийг харж болно гэсэн. Тэгэхээр өнөөдрийн бидний хичээлийн гол агуулга бол энэ Ринний интеграл нийлбэрийг үзчлээ. Түүнийг Ньютон Левинсийн тодорхой интегралтай тэнцүү гэдгийг харчлаа. За, зарим нэг жишээ бодъё. За, нэгийг x-ийн нэгийг хуваахад x гэдэг функц байна. x-ийн 0 гэдэг энэ хоёр функц байна. За, мөн x тэнцүү нэг x тэнцүү y гэдэг энэ хоёр x-ийн утга байна. За энэ бол x-үүдийн хин хэл байна. Энэ y-гүүд нь бол нөгөө модий маань хэл байна. За за энийг нөгөө төрөчийн програм руу оруулаад шалгаад зурга гаргая. За тэгэхээр дээдлийн функц бол нэг их хуваах нь x гэдэг функц байсан. За доотлын функц бол t гэдэг функц байсан. Хил нь яасан бэ гэхээр
доод хил нэг байсан. Дээд хил нь яг гэсэн ойрсооны 7 хавьт ч юм уу те. За нэг юм. За энэ яг энэ ойрцоогоор 2.8 гээд авсан учраас энэ 103-тэй ингэж гарч байна. За энэ бол бидний тооцохтой тэр талбай ахна. За түүнийг хэдүүлээ. Тодорхой интегралыг боддог арга буюу нэг Ньютон Лейбницийн тодорхой интеграл ашиглаад бодвол ийм үр дүн гарна. За манай дүрсийн талбай энэ AC артал тэнцвэрийн нэмэлт тавьчаарай. 1-ийг хуваах нь x-с 0-ийг хасгалаар 1-ийг хуваах нь x өөрөө гарна. За доод хил нь 1 дээд хил нь y байгаа. За Ньютон Лейбницийн тодорхой интегралын ёсоор f функцийг нь олно. 1-ийг хуваах нь x-ийг f логарифм функц байна. За хилээ орлуулхлаар энэ гарна. За ингээд энэ логарифм 1 гэдэг бол x үг логарифм y гэдэг бол 1 гэсэн үг. Тэгэхээр манай энэ интегралын дүрсийн талбай бол ойролцоогоор яг нэг гарах ёстой байж гэж. Гэж ингэж ойлгож болно. За дахиад дараагийн жишээ авч үзье. За x-ийн квадрат x-зүү 1 гэдэг энэ шугамудаар хашигдсан дүрсийн талбайг олоо гэж. Тэгэхээр энэ шугамудаар хашигдж байгаа тийм битүү дүрс үүсэх юм байна гэж болно. За тэгээд яг хөглөө битүү дүрс үүснэ гэдэг маань яг хөглөө энэ хоёр шугам маань хорд огтлцох юм байна. За огтлцсон гэдэг нь утга нь тэнцүү болно гэсэн үг. Эндээс бид нар яаж вэ гэвэл хасхныг 1 гэдэг үгээр утга олоод авлаа. Энэ хоёр утга юуг илэрхийлж байгааг за түрүүчийн програм дээр зургийн зуруулаад нэг шалгаачих. Та x-ийн квадрат гэдэг функц байсан. За нөгөө функц маань 1 гэдэг юм функц байсан. За ингээд энэ хоёр функц маань огтлцсон гэхэлээр хасх 1 1 1 1 гэдэг цэгүүдээр огтлцох юм байна. Тэгэхээр x гэдэг утгаар хамгийн багадаа хасх 1 гэдэг утгыг авах юм байна гэсэн. Тэгэхээр доод хил нь хасх 1 дээд хил нь 1. Тэгэхээр энэ хооронд үүсч байгаа дүрсийн талбай юм байна. Талбай хэмжээ нь 1.33 гарах юм байна. За одоо энийг хэдүүлээ. Тооцож гаргая. Тэгэхээр энэ хасхныг 1 гэдэг хил бол зураг дээр бол ингэж зөрчлөгдөж байна, тэ. За энийг бид нар нөгөө талдаа яаж олж болох вэ гэхээр өгсөн хоёр мужийн хооронд нь мөрөө хооронд нь тэнцүүлээд огтлолын зэгүүд нь манай хил болж болох нэ гэж үздэг. За тэгэхээр энэ хил болж байгаа бол манай тодорхой интеграл энэ. За зураг дээрээс харсан бол нөгөө y тэнцүү 1 гэдэг шулуун дээр нь x-ийн квадрат гэдэг параболын доор нь байсныг харсан. Тэгэхээр дээр нь байсан функцийн доор нь байсан функцийг хасчих болно. За тэгээд тодорхой интеграл гэхэлэр x функцийг нь олох хэрэгтэй. За тэгээд хилүүдийг нь ордуулах хэрэгтэй. Ингээд 3.4 буюу 1.33. Энэ 3 үедээ функц гарч. За ингэж бид нар дүрсийн талбай олж болно гэсэн үг. За өнөөдрийн хичээлдээ ингээд бид нар юу үзэж вэ гэхээр дахиад хэлийг нь Ньютон Лейбницийн тодорхой интегралыг өнгөрсөн хичээлдээ үзсэн. Энэ хичээлдээ бид нар Риймний интегралын хэлбэрийн тухай. За Риймний интегралын хэлбэрийн тусламжтайгаар тодорхой интегралыг яаж тодорхойлдог вэ? За энэ Риймний тодорхой интеграл Ньютон Лейбницийн тодорхой интеграл гэдэг нь эквивалент байдаг тухай. Эквивалент гэдэг нь хоорондоо
тэнцүү байдаг тухай тийм ижилхэн тухай. За тэгээд дүрсийн талбайг болоход тухай л Ньютон Лейбницийн тодорхой интеграл ашиглаад яаж боддог арыг хоёр шин дээр очицлээ. За ингээд дараагийн хичээлэр энэ тодорхой интегралын өөр бусад хэрэглийн талаар үзэж судлах болно. За өнөөдрийн хичээл энэ үрээ дуусчихна.